Мөрдөн монголчуудын мөнхийн амгшил Ад Магнэ подкаст. Мөрдний төв соёлыг түгээгч, түүчлэгчдэд зориулсан 7 тутмын подкаст. Адуу дүргэж, аг хангалсан Эрдэнэ цагааны ингүү их талаас ээлжит подкастаа хүрэхээр бэлтгэлээ. Энэ удаагийн манд зочин Хонгор 4 дугаар агийн Харьяат аймгийн Алдарт байж Гиндингийн Амар тайван оролцож байна. За Амар тайван байждаг бол манай Урд Мөр сонирхогчд 2005 оны зүүн бүсийн уралдаанд их насны хээр мөрөө төрүүлсэнээр нэчнээ сайн таних үзээ. А нутгийнхан бол ер нь бол одоо Эрдэнэ цагаан суман дээрээ би 30 гаруй уяачтай уулзаад байна. Эдгээр уяачийн амнаас нь баг тоолон одоо хүн бүр тоолон гиндин гэдэг хүний тухай ингээ ярьдаг. Гиндин гэж энэ одоо нутгийн хоолондоо бахархал болсон үлгэр дуурайр болсон энэ буурал уяач бол амартай байх юм аав. За ингээд одоо ер нь бол танаа суманд одоо бас аавгүй аймгийн алдарт уяач цол хөрцөн тохиолдол хоёроос өөр байна уу? А ер нь яг байгаа байгаа. Тэ энэ аав хоёр ясна л аа битрэл л яваа та одоо. Танах чинь бас ч гэж аймгийн алдарт үеч цолыг бол их хамжаарахтай болгосон юм байна гэж. Тийм. Алдарт үечт нь бол тийм байхтар олонгүй юм билээ, тийм ээ. Ойго манай самбайд бол олон байна л да. Танаас юм чи харангайгүй. Гайгүй байна уу? Зах зэрэгтээ сумдуудаар очих юм бол ер нь нэлээ олдоод 2.5 байгаа нэлээ өргөн булаад явчихдаг. Танаас юм дээр бол хамжаарахтай болгосон юм байна гэж бодсон. Тэгэд ер нь бол миний таамаг зүв байна те. Яг аав хүү хоёр аймгийн алдарт үеч цол хүрсэн нь бол та хоёр маань л юм байна. Тэгэхээр би бол эхлээд тантай аавын тань талаар эхлээд ярилцъя гэж бодож байна. Аавынхаа талаар тэр Бямбагийн гиндин тий. Бямбагийн гиндин гэж одоо энэ сумур нутгийн анхны аймгийн алдартуудын нэг хурдан хоёр одоо хонгор азар гараа нэг үе гайхагдчихсэн. Нэг үе ч одоо гиндин гэдэг хүн энэ сумын баяр наадмыг ер нь бол төвчтгэл байсан юм шүү гэж бодогдох үс ийм байна л дээ. Аавынхаа талаар эхлээд манай үзэгчдэд бас сайхан танилцуулж өгөөч. За тэгээд миний аавыг Бямбен гэдэг хүн байсан. Бямбен гэдэг хүн маань 1930 оны 6 сарын 1-нд Хулстай гэдэг газарт төрсөн. Миний аав өөрийн өв гүцэх, ээж аав болох өв гүцгээрээ өв гүцсэн байдаг. Аавын минь аав 1937 онд өлгөгдсөн байдаг юм аа. Тэгээд тэгээд аав маань ээжийнхээ аваар Бямб гэдэг хүнээр өв гүцэж явсан юм аа. А тэгээ ээжтэйгээ хамт суусан. Манай ээжтэй хамтдан суугаад. Шээ одоо гиндингөө аав нь хилмигдээд явчихсан болохоор ээжтэйгээ. Тэгээ ээжтэйгээ үлдэн. Тэгээд 1937 онд манай өвөө Далахчав гэдэг хүн хилмигдсэн байдаг. Ааха. Далахчавгаа хилмигдээд явхад гиндингөө одоо хиддэй хөвгт байсан юм байна. Гэхдээ одоо яг хилмигдээд явхад нь 3 настай хөвгт байсан гэдэг. Одоо очиад 4 жилийн дараа Тэгээд л ээжтэйгээ өөтэйгээ хүн болчихлоо тийм ээ. Тэгээд л ээжтэйгээ төрсөн нэг дүүтэй тэгээд тэрнтэй гурвлаа тэгэл амьдэрсэн байдаг юм байна. Тэгээд миний ээж болох Бурма гэдэг хүнтэй нөлөөж 9 хүнтэй өнөр хатан айл болж манай ээж бид нарыг намайг одоо 5 настай байхад өөд болж тэгээд хань идлээ алдаад 9 сайхан хүүхдээ хөлийн дөрөнд гарын ганаа нөрөх гэж мэтэд явж хойд эцгийн гарын эхийн гарыг эднэрт үзүүлээгүү. Тэгээд тэрний хайж яваар одоо удам тортом мороо үйж, мороо үйх хэрдэн шамдан суралцад, шамдад тэгээд одоо мороо сайхан үйж, сумын наадамд одоо гиннэн гэдэг хүний мороороог наадам гэж энэ суманд байхгүй гэж нутгийн бурлын хүүхдүүд ярьдаг байлаа. Сумын наадмаас ганцхан хаосон буцаа удаагүй гэж бас ярьсан л юм байлээ тийм ээ. Тийм бол тэ. А намтар түүх нь харж хагаад баг баргаадын дараг гээл бас олон жил удирд одоо бас удирдах манлайлах алдарч байсан байдаг. Боловсрал одоо бичиг үсэгт мэдээж тайлагд. Тэр үед чинь бас нэг арай илүү бичиг үсэгтэй намтар эрдэмтэй гэснээр одоо дараг болгож байгаа байлгүй дээ. Ер нь тийм тийм тэгээд төгсөн юм уу? Цэргийн алд хаан хаасан байдаг юм бол. Яг бол яг одоогөр ер нь энэ нутгийн эрдэмтэд олдуудаараа сав орж ном сурсан гэдгийг. Тэгээд 19 настайгаас ягаад баг баргаадын даргаг хийсэн. Хээгээ тэгээд 3 жилийн зэргийн алууд Орнот аймагт зэргийн алууг хаасан. Хаасан тэгээд ирээд л баг баргаадын даргаг хийгээд сүүлд аж ахуйн арга хийж тэтгэртэй гараад тэгээд сумын төвд байсан даа бид нар. Мөр 9 тухайд ер нь хэдийнэс ихтэй Амар бол 1954 оноос эхэлж
мөр үех, мөрөнд дурлах тийм юмд 54 оноос эхэлсэн байдгийг. Тэгээд анхныхаа хатаг одоо нутгийн нэг боорлог унас. Унас цагаангүй. Хонгор даахтай цагаангүй шохорох жарж. Хонгор даахын авэ. Гэтэгэд яасан тэгээд нутгийн. Аа, энэ одоо таны яриад байгаа нэг ихэнгор азраг нь тийм үү? Том онгор азраг. Том онгор азраг. Том онгор азрагных нь удмын та сайхан дэлгэрэнгүй ярьж өгөөч. Том онгор азраг нь бол одоо удмын их юм л. Хэнтэй аймгийн гал шараас гал шарын өгсөлт юм лээ. Тэр үедээ хойдд дээр үед одоо энэ урагшаана адуу их гаргадаг байсан. Тэрнээс гүгсэн цагаангүй гүй одоо нутгийн хүн авч үлдээ. Тэгээд тэрнээс гэдсэн дээр ирсэн унах хонгор даагна. Тэгээд бас нутгийн улсад хонгор даагыг бас сонирхож авъя барья гэд тэр өвгнөөс гуйд ирсэн юм байлээ. Тэгээд тэр өвгөн та нар ууж чадахгүй. Энэ их хурдаа одоо энийг бол гэмтэл уйна. Гэндингээс орон ууж чадахгүй гэж тэг хэлжээ. Хэлчихсэн юм лээ. Тэгээ аав очиж тэр энэ удалж авчих. Тэгээ тэрнээс манай хатууны одоо аав ямар уух түүх эхэлсэн. Тэгээ 1954 оноос эхлээд манай аав чинь даах суман дамуу зүлгэж. Тэг жил манай морин данг ууж. Аа, ерөөсөө аваал даага ууж эхэлсэн байх тийм ээ. Тэгээ хамаар одоо ууж таарсан тийм ээ. Тэгээ энэ бол одоо өгсөн болонгууд бол гал шараас одоо эхийнхээ гэтэнд ирсэн унах. Эх нь бол цагаангүй байсан гэдгийг нэ. Тэгэл одоо манай хатууны өгсөл явах юм бол гал шараад болчих гэдэг байхгүй юу? Тийм байна. За тэгээд даах төрүүлээд шүдлүүр яасан. Шүдлүүр энэ танд л байгаа шин. За тэрийг нь харж байгаа хөөс түүхэн сайхан яриад өгөө тийм ээ. Одоо шүдлүүр суманд оролдоагүй байгаа. 53 он төрсөн мэн тийм ээ. 54 он шүдлүүр одоо амуу төлгөөд тэгээд энэ 56 онд 7-оор оруулаад тэгээд 57 онд 9-оор оруулаад тэр онгор азраг. Тэгээд 58 онд 3-оор оруулаад 59 онд төрүүлгээд 60 онд 3-оор оруулаад 61 онд төрүүлгээд одоо энэ 60-ийн үеийн нөгөө бас тгшээ болж байгаа шүү дээ. Тийм байна. Тэгээд 62 онд 8-оор оруулаад 63 онд төрүүлгээд 65 онд 10-т оруулаад 66 онд 3 оруулаад 67 онд 4-т оруулаад ингээд 4-4 5 харигдулсан. Энэ азраг. Тэгээ энийг болонгууд л өнжөөгүй 3 удаа одоо 10 дотор орсон. Тэгээ 10-аас гадна уралдаагүй тийм л зүхтэй тийм. 54 оноос эхлээд уралдаад 1967 онд хамгийн сүүлийнх. Тэгэхээр 63 жил. Тийм байна. 13 жил завсаргуу уралдаа. 4 жил завсаргуу уралдаа тэрэндээ дандаа. Энэ одоо бүгд завсаргууны хоёр төрүүлсэн байв уу дүнд нь? Энэ хоёр төрүүлсэн байх. 63 онд 2 жил дараалан төрүүлсэн юм. Өдөр сайхан юм байна. Юу байна? Тэгэхээр чин том монголчин бол 4-4 5 хариг. Бид хэлсэн байсан тийм ээ. 4-4 5 харигтай тийм монголд байх. Ер нь ямар гоо хэлбэр хийцтэй адуу байсан бэ? За ер нь би одоо би бүл өөр харж яагаагүй шүү дээ. Харж үзэж байгаагүй. Монгол азрагыг бол. А зөв энэ төл энэ монгол азрагыг би дараа. Зураг хургийг харчихсан уу? Зураг мургийн нэр дараагүй. Зураг хург ирнэж байхгүй. Тэр үуч одоо 60-ад он, оны 50-ад он юм гэдэг чинь юу баах вэ? Баахгүй. Тэгээ баг хонгор бол энэний төл тийм ээ. Энэ их хонгор азрагнаас ер нь хичнээн эрт төл гарсан бай. Оюун эрт төл бол бас яг гоо гарсан. Гараад нөгөө тэр үе чинь үуч чинь нөгөө ховын малтай. Тэгээ гүү зөөхөнтэй. Нэг хоёр гүүтэй. Манайх бол нэг хоёр гүүтэй л байсан. Тэгэл нөгөө тэр хоёр гүүнээс нэг нь нэр гарна. За тэрийг бол тэгээд уяад явцдаг. Тэгээд тэрнээс нэг хоёр нь тэрийг нотолдоод тэгээд тэрийг заавал харигдуулдаг тийм явж илвээсээ одоо тэрний төлөвтэйс гэхэд л одоо хонгор мөр ухаан алдсан мөр улаан мөр ногоон мөр гэдэргээ дандаа тийм сайхан дээ. Хүрэн мөр гэж хэлсэн. Хүрэн мөр гэдэг бол тэр хонгор азрагны ахын юм ах. Төрсөх. Тэгээ их хүн хонгорын чинь төлж штэ тийм ээ. Тэгээ том хонгор юм бол төлж. Тэгээ том хонгорын төлөөдгийг л асууж байгаа штэ. Том хонгорын төлөөсөө л өрдөө хүрэн мөр байна. Хүрэн мөр? Хүрэн мөр хонгор азраг хоёр л байна. А тэр хоёр л үү? Тэр хоёр байна. Тэгээ өмнө одоо тэр хонгор даах одоо энэ энэ шарг даах, энэ хонгор даах, энэ сар хонгор эдгээр зүйл яг төлөөд нь болох гэдэг. Их хонгорын төлөөд үү? Тийм. За шарг даах нь болохоор 1959 он төрүүлсэн. 59 гэхлээр тийм наа тийм 51 он 53 оны гэхлээр тийм эхнийхэн төл болох гэдэг байхгүй юу? Аа. За, тэгээд өөр юу гинэ? Энэ
65 оны хонгор. Тэгээ энэ сард хонгор. 65 оны хонгор дааг. 65 он төрөөд энэ 1966 даа дааг аргицсан юм байна. Төрөөс юм. Дааг. Тийм ба төрөөс тээ. Хоёр жил дараалан төрөөд энэ их урдан байсан юм лээ. Тэгээд хоёр жил дараалан шүтэн дааг төрүүлээд. Дааг шүтэн төрүүлээд хязаалан хөнгөлөнгөтэй. Сонгосоо төгцсөн юм лээ. Тэгээд тэр нь даа бас би юм уу та готод байсан. Тэгээд тэр үед уцурмс гэж байхгүй. Тэгээд найдтаа малын эмч эмч өөрөө баригад энэ дарга байсан. Тэгээд малын эмч энэ дарга байсан. Тэрэндээ хэлээд хэлээд заа миний энэ хонгорыг нэг жоохон хөнгөрөөгөө төгтөлцөхөөр гэсэн. Нөгөөдг нь нөгөөдөр очингоо тэ одоо нөгөө энэ дарга ирэх болж байгаа хөлтөлцөө гэдэг. Хөнгөлтгөө тэгээ хөнгөлтсөн юм лээ. Ер нь хөнгөрөөчхөр гэсэн юм лээ. Тэгтээ нөгөө адуун тавиал одоо хөнгөлөө. Тэгээд тэр нь сонгосоо төгцсөн. Тэрнээс үл ер одоо 2 жил уралдаад өмнөө юу ч харагд. Миний тэр үл их урдаад байсан гэдээ өөрөө ярьдаг. Тэгээ сар донгор гэдэг байна. Энэ бас суман дайрагдаж 2 жарагдсан юм. 57 оны үеийн байна. 68 дөрвөлсөн юм а за тий. Дөрвөр ороод 70 онд ам уулаа. 70 онд ам уулаа. Энэ мөн 2 харагдсан. Энэ бас тэр том онгороо дөрвөн төл. Тэгээ нөгөө 2 гүтэ 2 гүнээс нь дандаа ир гарна гэж юу ах вэ? Тэгээ тэр нэг 2 ир гарсан. Тэрийг л дандаа уралдаа. Тэгээ тэргээрээ харагдвар авчихсан. Тийм л юу таах вэ? Ах онгор нь бол эдгэр хад дүү юу? Тэгээ баг онгор тэгээ эдгэрийн чинь дүүн болоо явчих واخгүй. Тэгээ одоо баг онгор чинь тэгээ энэ дүүн болоод одоо 68 сая 65 оны оны одоо нүд яриад байгаа тэгээ 57 оны сар тур хонгож. Одоо ингээд 68 оны хүрэн мөр гараад ирж байгаа юм. Тэгээ тэрний дараа жил 69 онд төрсөн дүү энэ онгор азгаан одоо хоёр дахь. Аа нөгөө хүрэн мөр нэг ах нь төрсөн ах нь гэдэг хүрэн мөр гэж яах واخгүй. Хүрэн мөр чинь ил арсан. Хүрэн мөр чинь 3 4 5 харагдсан. Удасаал юм. Тэг. Тэгээ одоо 72 онд төрүүлсэн, 71 онд тавлсан. Тавлсан 74 онд дөрөвт орсон, 75 онд ам үзүүлсэн, 76 онд дөрөвт орсон. Тэгээ 79 онд төрүүлээд 81 онд төрүүлээд 82 онд ам үзүүлээд үзүүлжээсэн. 84 онд 6-аар орж ирсэн. Наа бас хурд мөр үү? Хурд мөрний хийх та мэдгүй. Хурд мөр өөр унжижсэн. Одоо 81 онд он төрүүлэгт би он төрүүлж байла. 81 онд би он төрүүлж байсан. Онгор атга 81 он горуулж байсан. Би ч 79 оны унаач өгдөө штэ. Энэ хүрэн мөр одоо хонгор азраг гэдэг юм уу? Энэ сүүлх үеийн эхүүдийн та мэдхүү? Эхүүд нь бол мэдхгүй. Тэр яг өөрийн нь бол адраг мөрөө бол мэднэ. Эх нь бол мэдхгүй. Энэ уралдчихсан эдийг ч гэсэн хин мэдхгүй. Эх нь мэдхгүй. Ер нь ямар ч гүй тавьсан л хурд гарсан төл нь ер бол хурдан л байгаа байсан юм. Аа, ер нь бол бараг л тийм байсан. Юм байлаа. Тэгэл одоо ингээд яасан тэгэ. Одоо тэгэл энэ хонгор. Хонгор азрагаар тэгэл бараг их хонгорыг чинь эрт төлөд отхолсон юм болж гэнэ үү? Тий. Энэ зэр дүрэ, хээр мөр энэ төр гэдэг нь баг хонгорын төлөө. Аа, тэгэл одоо энэ хонгор азрагын төлөөд болоо явж байгаа. Хонгор алдсанмар энэ галтар мөр үл энэ онгон сум ядав. Тэ манай аав би нэг өдрөнд хэлчихсэн манай аав 70 оны дааг 71 оны шүдлэн 72 оны хязаалтан 73 оны соёолон 74 онд явчих газар гох. Тэгэхээр энэ зэр дүрэ гэдэг нь энд 74 оны 74 онд төрсөн байна. За яг хав энэ 3 гэдэг 77 онд хэрэгтэн гэдэг ээж нь хязаалаад байсан байхгүй. Мм. 74 оных гэд 74 оны өмнө 77 оных гэхээр ингээд. Гэннийх тэн болгоод 69 оных. 69 он тийм байна. Энийг л арай зүг. За энэ онгороо цааны дүү юм уу? Баг онгор нь арай илүү амжилттай юу? Арай илүү амжилттай. Баг онгор азрагаа бол яг яасан штэ. Одоо 6 төрүүлгээ 5 аригдсан. Энэ завсар байна уу? Тий. 3 жил дараалсан юм биш үү? 3 жил дараалан төрүүлсэн. Тэгээ 2 жил дараалан 4-өөр орсон. Тэгээд 1 жил өнжөө тэгээд ам үзүүлгээл. Тэгэл одоо ингээд 6 жил дараалан аригдсан байгаа шүү дээ. Энэ одоо 4 аригнад. 3-4-3 аригдаад 6 ам үзүүлгээл 2 аригдсан байна тий. Тэгэхэд энэ одоо 6 төрүүлсэн. 6 төрүүлгээ 3 жил дараалан одоо сүүлийн 2 жил нэг л энд 2 жил дараалан төрүүлчихсэн байх чинь. Хүмүүс юу гэж ярих юм бэ? Мор мэддэг хүмүүс энэ 2 хонгор азрагны тэр нь илүү байсан юм аа энэ гэж ярих уу? Аа, тэрийг үл өстэй сонсоогүй. Тэрийг бол яа. Аа, одоо баг хонгорыг бол унжил байсан. Баг хонгорыг бол одоо өвгөрсөн намгийн сүлд осолгот нь л унж бас гэлж ийла. Ямар хуу бай одоо хийцтэй, ямар хуу зан айлчтай яд байсан. Аа, ер нь бол
одоо 83 онд би өнж дөрүүлсэн. Тэгээд ер нь бол айстай өглөө болгоо сүүлийн нь байна. Манай авч өшгөлүүлчихэд за энэ яг бай битээс урсан айлгийн загийн жил байна. Өшгөл жил байна. Тэгээд тэр онгор атрах 83 онд одоо их хурдан байна гэдгийг бол аав өөрөө хэлчихсэн. За би энэ атрахыг би одоо насаараа битээр уралдлаа. Нэг үл би одоо нэг бүр алдлаа. Одоо энэ мөр өөрөө удагч орохгүй өөрөө дэрнэ. Зогсно. А нэг үл одоо миний энэ уралт хад байхгүй. Ганцаараа юм. Тэгээ одоо онгон сумтай нийлж Эрдэнэ цагаан сумын 80 жилийн яваалж энэ нь 60 жил яваалж энэ би явуулж. Онд тэгээд холт дөрүүлсэн. Холт дөрүүлэхдээ одоо өөрөө барины нэг морь барьдаг улсууд байхгүй. Ганцаараа ороо гарчихсан. Тэгээд нэг араас явсан дарга нар манай 69-тэ төрөсөн дагна. Тэгэл дарга нар дагдаг. Тэгээд агчгаад ирээд аав намайг зажи наанаас эргээд ирэв өгөөд. Гүй аа би дунд нь явж байгаа юм. Харин чи энэс алд оруулах гэсэн би арай гоцоод бараг л. Хажууд нь арай л сүлд ирлээ гэдэг юм хэлэхгүй. Тэгсэн чинь аав гам гайхалт энд ихтэй гэд. Тэгээд тэр өглөө бас сонин. Намгар азар маягтай нь маягтай. Тэг олон татаад ингээд яасан чи унтаад өгчихэ. Тэгээд нөгөө бидний тэр үе чинь хогточ энэ танд эмэлтэй мар ундаг байлаа шүү дээ. Зайд уу эмэлтэй. Тэгээ олон татан чи унтаад гэсэн. Тэгээ морцсон чи бүлгээд. Монгор азрах. Тэгээ бүлгээд авга. Энэ одоо би насаар нь үгүй энэ өдөө бүлгэж байгаагүй. Одоо нөгөл бөөрийн удаг ороод ирнэ. Бөөрийн удагаас нааж ирнэ. Нөгөл одоо бүр талт төрүүлнэ энэ бол. Нэг л би бүр гоц ууж гэнэ. Тэгээ чи өстө гоц ууйсан. Ер нь сонгонд бол өстө гайхалтай олд төрүүлсэн. Түүний хадуучаад бас оо сайхан бие амраагаал унтаад байсан гэхтээ. Тэгэхээр манай гол зүйл олон нь татхад бол яг унтсан. Тэгээд аа бол за ер нь би онгороо тэр бол гайгүй ийцсэн гэдэгсэн. Тэгээд нөгөө эмээлээд ингээд нөгөө уяга тайраад бид нар тэр мар тайлал гэн голол ингээд нөгөө уяга тайраад одоо гарч байгаа байхгүй юу? Тэгээд тэр хооронд бүлгэд яваад ээ хэдэн дээшээ бүлгэд дахваад амаа болоод дахваад ер нь актерд бүлгэдэггүй юм. Тэгээд яг ирэгдэхгүй. Ингээд амаа болоод дахваад тэгээд аа дарж байгаад нэг юм тогтоогоо. Тэгээд одоо энэ би нэг үл бүр буруужлаа, нэг үл ихсээ үйсэн гэт. Тэгээд харахгүй сав үйсэн. Тэгээд олол дөрөөсэн. Тэр жил одоо зүгээр эргээд бодохлоор өмнөх жилүүдийнхээс арай өөр байж чадсан уу юм? Хоёр нь бол яг уу би нэг өнжээсээ хөвгт байсан дээр мордоод л яхад л болгсон. Өмнөх жилийнхээ уяа наадмаас бол энэ илүү ягтсан гэдэг нь мэдгдсэн юм аа. Тэр чинь тэгээд отхолж байгаа хэлбэр нь уу? Тэгээд осгалсан одоо 15 настай сумын наадам төрүүлж байгаа дараа байхгүй юу? 15 настай. 15 настай атрах дөрүүлнэ гэдэг нь бас л өндөр юутай настай атрах болно шүү дээ. Тэгин тэр үед ер нь 10 гарцсан 15 6 таа зэрэг бол танай сум дайрагт төрүүлдэг байсан уу? Гэхдээ одоо тэр үед л бас үжиэс л байлгүй тэр Наполь одоо ер нь ямар ч байсан атрахаа сумынхаа хойд л үйдэж байгаа нь осголондаа л гэдэг бас. Тэгэхээр тэр одоо гөксөрчсөн үе болохоор ямар ч байсан нэг амраан нь юу гэдэг нь одоо сайн гэдэг. Тэгжэл ястай. Урд жил нь төрүүлчихэж байгаа юм чи байгаа айгүй сайхан байгаа юм байна. Дараа жил ахаад хонгороо заагаад болчих энэ гээгүй юу? Тэгэл хонгороо заах нэр нь гайг байгаа. Ер нь бол айгүй атарга. Ямар ч сумынхаа наадамд л ууйн. Тэгээ тэр жил чи нөгөө одоо юу нэгэн дайран гонгон наран ирцэн. Тэгээ одоо нөгөө сумын дарга нар дарга цаг энэ гоо гаднаа сумд ирж байгаа дарга атарга таних л байна. Одоо таал одоо ууйн шүү гэж. Тэгээ сумын нэр үн толготой. Таал ууйн шүү та одоо ингэ онгор атрах ууйн шүүгээ. Тэгэл аа ууйч. Яаж онгор атрахаа чи. За би бил одоо уйдгаар ауйсан. Миний атрахт явдгаараа л явах байх. Гэсэн тэгэл ирсэн дарга нар дагаад ирсэн тэгэл. Одоо манай аав тэмэрч авч унсаад ажил болж би чи унсаа өгөх даавара. Нэг сайхан унсуулаад. Тэгэл л яаж ялла. Хол ойрын ууячд гиндингийн хонгор атрахта уралдана гэж зорж ирдэг байсан болов хол ойр одоо энэ сайн. За ер нь яг бол зөв сайн атрагнуудын дунд бол яг бол тэр одоо сонгонд ойж явах юм бол хүмүүсээс үлээ зүгээр сонсчих бол аа бол баригадын дарга энд байсан юм хоорон баригадын гонсууд нэ онгор чиглэлд сунгасан манайх бол сумын төв сунгасан юм. Тэгээд одоо онгоны атрагнууд их хурдан байна аа. Хонгорын сунгааг авлаа хурдан байна гэсэн. За сумын төв гиннийхэн онгор атрах гэдэг төрөлтэй онгоны улсууд ирээд хэлчихсэн юм лээ. За гиннийхэн онгор атрах та сумын төвийн сунгаан төрөлсэй гэдэг. Тэрнтэл атрага авч тавина гэж хэлсэн. Тэгээд манай атрах цолж төрүүлсэн. Төрүүлсэн да. Тэгээд яаж вэ? Тэгээд яг нутгийн улсууд юм бас таньшилүүд ээ. Тэгээд би онгор атрага унаа төрүүлээд ирэхэд одоо манай энэ суманд Цэдэнгийн
нар мандах гэдэг юм байгаа. Тэр хүн амдад залуу хүн ч гэсэн амдад яваад намайг наадмын талбай тэр хүн байхгүй ганцхан тэр хүн л морьтой тахиж ирд намайг аваад хаанхын хөөхдөг вэ? Гиндингийн хөөхдөг вэ? Гиндингийн хонгор адрахтай. Зөө манай сумын хонгор адрах гэдэг намайг хөдөлчихөд наадмын талбай нэг дүгрүүлчихэд тэгээ би баруун тийм алтаа өөдөө мандахаар готлуудад яваад ирдэг. Ардаар манай бөөри удаа гэдээ бас 2 км байтай 3 км ч байна уу морины барианаас. Тэгээд ирдэгэд би наадмын талбай дүгрүүлчихэд уяараа явчихт ам уудын морь тэр бөөри удаагийн урд дараа гарч ирдээс юм да. Тэгэхээр л юм бай одоо 90 дүн дээр үйл удаан тойрсноо мэдгүй зүгээр талбайгаа бол ямар хэзэн тойрсон. Тэгж яг тэр мандах хөтлж аваад тэгээ уяараа явчих дараагийн морь ам уудын морь тэр бөөри удаагийн тэгээ ордод гарч ирдээс. Та тэгээ сая ард ирээд нөгөө төрүүлээд ирчихүү гэдэг тэгэхээр нь харин ч би удаа авч ирлээ гэж хэлсэн гэсэн. Бамдаа одоо их тасарч хаагаад энэ төр явсан. Тэр үгүй л тэр удаа явлаа гэдэг тэр түүх болонгод л нөгөө би хүүхд санаудсан гараа. Одоо онгон сумын медаль царл гэдэг адрах. Адрах их ордон. Энэ сунгаа мунгаан төрүүлсэн юм. Би ч юм бас унаач өгөхөд одоо онгоны ямар ямар адрах төрүүлсэн гэд. Тэгсэн тэгээ нэг медаль царл гэдэг нэг адрах л хилээд гэсэн үгхгүй. Тэгээ тэр үед нь медаль манай суманд анх өгч байгаа юм. А бид нар медаль гэж үтээг байгаа. Тэгээ энэ онгонд онгоны тэр медаль цаарал гэдэг адрах их ордон байна гэдэг. Тэгээд яваад эрэх тэр нөгөө морь эрэхсэн чи адрахны тэр адрах өчгөлөөд. Тэгээд арай жоохон гараа алтчихгүй юу бэ? Тэгээ араас нь дуугаад ир тэр нэг 6 далаад далаагийн байранд орж ирсэн чинь хүүхэд ингээс алчуур гаргаж яриад. Игээд адрахныгаа бүр магнаг алчаа. Тэгээд эргүүлээ тонгоогоо чийж ин арчаад. Тэгээд хүүхд зөний тийм ч арахгүй юу. Тэгээд ард я тэр нэгэн дараа дахиж ирэнгүүтээ явуулж юу яаж ийн үгэд. Тэгээд нীলэн хараад нөгөөд гэн адрагныг амьд татаад адраг бол явъя. Халаг өөрөө би гашаа зуунаад ямар ч юмтай хавтуулахгүй ганцаарыг нь явуулаад. Тэгээд хоёр арчиг нь арчгаад тэгээд урд руу тавиад өгсөн даваан дээр гараад ир. Даваан дээр гараад ирсэн чинь онгон сум ухаа адрах манай нотгийн хүүхд унтсан байна. Болдоо гэдэг манай ангийн хүүхд унтсан. Хөө чи хаанагэ дана адрах уу гэдэг. Гүй энэ ангины нэг үний адрах гэдэг. Тэр ажгаар нь ороод гуйцсан чинь өөрөө адрах гуйдахгүй байгаа шүү дээ. Гашир унаач одоо нөгөө хонгор адрахын араас нь ирээд гуйцсан чинь явахгүй байна. Тэр хоёр гуйцгаа тэгээ давааны ороо ирдэ ганцаараа би чинь бууж байгаа байхгүй юу. Тэр одоо миний адрах тэгээ манай тэр хонгор адрах тэр ах хүрэн морь өдр бүр ер нь давааны ороо ирээд хэдчих вэ? Наа 10 хэдчих байсан. Ур давааны ороо шилгээвэл айрх тоххой байна гэж байхгүй. Даваа чинь манай сумаас нэг 7-8 гэдэг чинь одоо барианы одоо нэг 7 гэдэг. Тэгээ 7 км явж ирээш. Уруу газар шилгэн. Тэгээд манай ах нар тэлдэг гэсэн шилгэн шүү. Шилгээгтэн л доктор ойтчихвол гэдэг. Тэгээд явтал дундаа шилгэн. Тэгээд сайхан шилгээд. Тэр чинь уруу газар шилгээл одоо онгор газар шилгээс одоо бол явна гэдэг. Тэгээд уралдах юм чи байгаа. Тэгээд урд руу нь би чинь сумаас одоо барианы газар 7 км л тавьж байгаа байхгүй ганцаар ингэ. Тэгэд урд нь сайхан тавиад ирсэн хүн байдгүй, наадмын талбай дээр хүн байдгүй, барин дээр хүн байхгүй. Тэгээд тэр зургаагаа барайгаараа ороод талбайгаа орчоод тэр тэдний мандаа гэдэг ахмад таараа. Тэгээд тэрнтэйгээ тэргээ ахмад готлж аваад нутгийн адрагаа нэгэ дөрж аваад. Тэгээд нэг наадмын талбай дөгөрчөд баруунчанаа явж яах. Амын үзүүний адрах 2-3 км-с гарч ирж байгаа хөөх. Та энэ одоо 15 настай буюу Баханмар газаргаа утгалж явах үе надад мэйл яриа. Нэг жоо надад мэйл утгалж байгаа надад үе надад мэйл. Энэ хоёр хонгор газарг одоо эцэггүй хоёр гэсэн үг шүү дээ. Хамтдаа уралдчихсан тийм түүхүүд байна уу? Байхгүй. Байхгүй. Хамт уралдаагүй. Энэ хонгор газар чинь хамгийн сүүлд 1967 онд болсон. Баханмар газар 1972 онд байна. А тийм. Тэгэхээр уралдах боломжгүй байх. Уралдах боломжгүй. Ер нь бас энэ том хонгор газаргын явал ер нь огт хамаагүй болж байгаа юм даа. Хаа бол азрыг арахгүй сайн үйдэг гэж байна. Энд чи одоо жишээлбэл их хонгорын 4, баг хонгорын 6 штэ тийм ээ. Нийт 10 төрөө. Нөгөө хоёулынгийн 5 арг хэр нийт 11 10 арг зөвхөн 2 хонгор азрахны. Гэхдээ ингэж бодглохоор ер нь бол нэгэн үе бол ер нь гиндин гэдэг хүн энэ сумын орн нутгийн азрахны уралдааныг бол тодорхойлж байгаа. Тодорхойлж байгаа гэж хэлж болно дээ. Зарим хүмүүс бол одоо хонгороо гиндин хонгороо азрахтайгаа ирсэн бол өнөөдөр ч юу ярих вэ гэдэг байсан байлгүй дээ. А тийм тийм бас юм байсад байлгүй зүгээр би зүгээр сонсож байгаа. Ер нь гэхдээ бол манай бол бас уяаных нь онцлог гэвэл азрах ихнаас соёолд бас илүү байсан. За тэр тус маа нэг гарсаа одоо л ер нь айргаас мэдлэхгүй. За яагаад гэвэл жоохон молтол бол 10 дотор оруулчихад за энэ одоо тийм морь ууж чадгаа байдтай бол энэ өнөөдөр бол нь болчих байсан гэдэг ярьд хэл байдаг байсан.
Энэ бол морийг бол ер нь нэг үйсэн морь бол тав асуул гасахгүй. Тав тул заавал орулцдаг. Тав дотроо дайрагдуулчаал байдаг. Ихмэр хамгийн олон төрөл гэж айрагдуулсан байж дөрөв амжилтын хатас тийм ээ. За цэгэд гэж яллаа. Нийт их насны морь чинь за би төрөө нэг тэмдэглэж авсан юм да. А их нас 9 удаа төрүүл гэж 22 удаа айрагдуулсан. Одоо нийт бараг амжилтынх нь 50% болох шахуу шүү дээ. Тийм ер нь хэд их насны морьор наадчихсан хүн дээ. Тэгээ их насны морь бол олол доо тэр борлог морь гээд анхных нь үлдээсэн морь үлдээсэн гэх анхны одоо морь үлдээх яг үедээ үлдээсэн борлог морь нь байна. Борлог морь тэгэл тэр хамгийн их амжилт гаргасан морь бол тэр галтар морь гэж байна. Тэр галтар морь бол манай өөрийн унгаа дуу л өсө. Тэр одоо манай аавын дуу манай том ах болох тэр адиасран гэдэг хүний унгаа дуу хүний адуу юм аа. Тэр хатан аав нь одоо Скватер аймгийн онгон сумын овгом гэж хурдаа дуутай хүн. Аа тийм овгом. Хүргэндээ одоо саа дуу гэнэ одоо аав тах ах чинь одоо тийм савьяч юм байдаг сайн минь юу. Аавынх нь одоо онгонд хайрагцсан бага насны энэ адуу байна. Тэрнээс шинжиж аваарэ. Аав гэж хэлээрэ минь юу гэж хэлсэн юм байна лээ. Тэгээд манай өвөлдөө ухаан онгоц юм чинь газар ус нь юу гэдэг нь ургуун л багтаа тэгээд өвөлдөө манай говрын үрд өвөлддөг байсан юм байна онгоны хатуу. Тэгээд манай аавыг үзэрээгээ тэгээд аав очоо үзээд ай нэг уулзаад нэн харигцаа энэ харигцаа ингээд хэлдгийм байл л да онгон харигцаа. Тэгээд хүний харигцаа одоо би аваад явах вэ? Өөрөө ойж чадах ч юм уугүй ч юм уу? Би энэ галтар үрээгээ чинь авъя. Тэгтээ би одоо энэ удаа авч явахгүй. Хойтон манай сумын хойтоо энэ дуяа дээрээ ойж яваараа тэгээд би өөрөө амдаж явна гэд тэгсэн байдаг. Тэгээд тэр галтар амар морь гэхэд одоо тав дөрвөл тав харигдсан байдаг. Галтар морины дүүхэнд тэрийг бол аав өөрөө хараад л авсан. Тэгээд тэр харигдсан атунаас нь аваагүй тэгээд харигдаагүй бит одоо аваад онгоноос ууйг зэрэг ирсэн жилээ сумын наадамд яцаалан ам уудс. Тэгжэл тохиолсон да тий. За халтар морь бол одоо их насны морь дотроо бол хамгийн өндөр амжилттай. Өөр одоо ямар вэ? Өөр тэгээ одоо хүрэн морь гэж байна. Хүрэн морь нь болонгод бол мөн 5 дөрвөлж 3 дөрвөл 5 харигдсан байдаг. Аа тэгээд барлаг морь харигдвал ингээд яг жишээний байна. Аа ер нь бол соёолон морь бас дөрвөлж ийсэн. Соёолон морь гол амжилтын түүхэл ердөө хатрах их нас соёолонд байдаг манай бол. Ер нь морь бол голлон но гарсан ингээд соёолон болтон. Тэгээ манай аав чи миний үед бодлоор бол манай аав бол бас уяаг бол чан уяаны хүн байсан. Харин чан уяаны хүн бай. Ер нь бол дандаа тамнаас 95 маа гол олон ягаг өгдөгтэй харигдулж ирсэн. Энэ уяанд бол ер нь бол чан уяатай хэлбэртэй тийм байдаг байсан. Тийм л хүн байсан да. Ер нь ингээд уях морд нь бол ингээд доороос төрөл яг энэ хоёр хонгорын удмууд гараал ирдэг байсан байх. Ер нь гаднаас авсан ганцхан алтар морь юм байна. Тэгээ ганднаас бол ер нь галтран морь. Тэгээ сүүлд тэр шарга морь гэж байна. Тэгээ үлд яг ганц нэг хоёр хүний морийг бол бас уйсан өлтийн хоёр дарга саарлал гэх жишээний хүргэн дүгэрсэн гэдэг хүнийга саяалан морийг ууж сумын наадам төрүүлгээд өөрийнхөө морийг аман үзүүлгээд тэгээ дүгэрсэн гэдэг манай аавын базан. Тэгээ тэр хүн надад аавд ирээд одоо би ингээд хөлөө ирж уулзаа гэдэгсэн гэдэг. Тэгээ аав тахад татсан чинь за энэ жил би сайн саяалмаар байгаа. Тэгээ чи би одоо уулга бэртэл ажи ууж өгөө. А тэгтээ чи ууж өгтөө одоо чи хүүгээр онолж өг гэдэг байна. Тэгээ аав дэнгүүд гоо би хүүгээр онолж болно. Гэхдээ би чи өөрөө сайн саяалмтай шүү дээ. Ингээд ихсэн чинь за гээ хүүгээр чин алтан зүгээр чи онолно надад мөгөр чи онолно. Тэгээ чи дөгөл чи одоо би тэгэл хүүгээр онол яа уу. А чи надад одоо баруун голоос гачингийн зүгээр гэдэг хүүхдээг онолдох юм бол болно аа гэдэг. Тэгээ аав тэгж хэлсэн чинь дүгүр заахт гадигнаас квадр гэдэг хөөгтэйг авчирч өгөөд тэгээд тэр квадр ах манаа морийн унж унаад дүгүрсрахын дээр шаргыг манаах унаад тэгээд энэ тэр соёол мор уралдаа тэгээд их ангилгүй урдан энэ лам жуугч манай бас багийн баригадын хүн байсан. Тэгээд тэр лам жуугаан бас сайхан урдан соёолон гүрэн соёолон байсан гэж байна. Тэгээд тэр үед тэ хоёр соёолмор гараад өгсөн чинь нөгөөдгөө дийлэхгүй хөнхөсөл хөөгтэй байсан. Тэгээд хоёр гашир унаач байсан. Тэгээд нөгөө хөөгт алдчих гээд болдгоо. Тэгээд хоёлаа дундаа хийгээд нилээ явж хагаад дийлэхгүй болоо. Тэгээд баранд орж ирээд тэгээд хоёлаа хоёр хөөгт орондоо тохилж жаад. Тэгээд бараар орохдоо одоо алтан зүг ахыг энэ сүү яхан яв.
гэдэг байж тахад. Тэгээ нөгөө хүмүүс чинь буруу замаар оруулаад тэнгүүтээ гарахын гоо та нөгөө хүмүүс төрүүлээ явж байгаа чинь төрүүлчихдэг. Алтынгийнхэн зөв замаар ороод алтынгийнхэн төрүүлээд манай дээр аав юм бат дөхөх юм. Ахын шарга морин төрүүлээд манай хонгорн хонгор соёлын амын үзүүлээд. Тэр нөгөө жоохон хүмүүсээр араас нь ирээд байцаавал гараа ясныг дараа араас нь зөвөр дайраал гарчихдаг. Тэгээ тэгэж манай сүү яг таман дээр том ах алтан зүг хоёр ингэж унжээсэн. Тэгээд дөрөв хана ирчихэд морь ирчихэд тэгээд морины хойсыг босолж хараа сквадра хэлсэн. За өөрийнхөө морийг төрүүлээд нууц. Гэхдээ би өөрийнхөө унсны төрүүлээдэг гэж манай ах тэгж ясан гэж байгаа. Тэгэхээр бас унжээсэн хүмүүсд хоорондоо бас тийм морины хөрний чинийхэн танах гэдгээр явж ирсэн тийм. Бас түүхтэй. Тийм байна. Одоо яг унсан баринда бол үнэнчил биш. Өөрийнхөө морийг төрүүлэх. Сквадрах бол эдний морийн унт. Тэгвэл өөрийнхөө морийг төрүүлэхгүй л өгсөн бодолтой. А тэгтээ хоёр нэг гал уяаны хоёр хүүхэд. Өөр мор төрүүлэхгүйгээр тэр хүүхдээ тэгэж бас болтоолж ирсэн байгаа байхгүй юу? Тэгээд юм гурваар жисэн тийм байгаа юм. Гиндэн гоо ер нь нэг жилийн наадамд хідэн насны хичнээн морь үйдэг байсан бэ? Тэг юм нэг манай бол яг хоо ер нь нэг дөрөв нас л үйдэжсэн доо. Та яг гоо зарим жил нэг 5 нас, ер нь агаа 6 нас л үйдэж байгаагүй. Энэ шүдлийн юм хязаалан тэрийг тэр наснуудаас нэгийг болтдог л хөвдгүү байсан юм уу? Тэр нас нь байдгүй байсан юм уу? Тийм л байсан. Тэгэл ер нь яг гоо зүгээр амжилт юуг нь ярихт бол нэг жил нэг 2 4 3 хэрэг гэдэг л авч ирсэн. А нэг жил ер нь нэг 2 4 бол 4 жил өдр авсан байдгийн шүү. А тэгээд нэг 4 2 хэрэг 3 хэрэг гэдэг л байж ирсэн. Эхнээсний мор сумын наадамд наадамд 4 3 5-аар оруулж ирсэн нэг жил. Танай энэ хонгороодын удам энэ сум орн утгаар их тарсан уу? А ер нь зүгээр манай энэ хонгор атрагны удам бол байгаа хүмүүсээр бол тархсан байдаг. А ер нь одоо энэ хонгор атрагны бага хонгор атрагны удмыг их тохиолсон гэдэг бол дасцв гэдэг хүн байсан. Гомби ухаа гэж атраг байж тээ. Тэрний хүү тэр хонгор атрагны андар дасцв гэдэг хүн гомб гэдэг нь юу? Тэрнтэй аав солиож тэр дасцвгүй ууж одоо тэр хонгор атрагны төлийн хэсэл нь бол одоо маш их олно. Нэг хүү үнээс нь бараг 10 дээр гарсан бүгд энэ сум орны наадамд тогсон. Энэ мата сум рууч бас нийлэн гарсан байдгаа. Гиннугаар чи хэд одоо 9 хүүхэдтэй хэдэн хүүлээ? 5 хүүтэй. Тэрний дөрөв нормал ууж байна вэ? Дөрөв нь яг морь унсан. А яг морь ууж байгаа нь бол одоо бие гардаж ууж байна. Манай ах нар гот суманд ингээд байна да. Мэдээж одоо энэ олон жил ингэж аархаж одоо ястай нөгөө нэг амгшигтл наадчихсан юм хүнд бол наадмын дурсамж гээл тэгэхээр олон л дурсамжийг ярих байлгүй та бас ярьж шít бид бас аавыг ингээл юмэр одоо юмын сонсчих гал их ярилдаг өс юм аа гэж. Тэгээд өвгөнтэй ярилцаад наадмын сайхан дурсамж өөрнөхөр өвгөн ер нь хэдэн оны ямар наадмыг илүүтэй их онцлж ярьдаг өс юм бэ. На ер нь манай аав яг нь ер нь гол зориг нь бол бас хүн уяач болоод юм бас зориг байдаг юм шиг байна. Манай аав бол ардын өвсөглийн тгшөөтэй жилийг хэлэх одоо энэ жил тгш өөтэ Америкгүй болохгүй энэ жил тгш өөтэ ингэж явах болохгүй тгш өөтэ жил одоо марааг эрт конгрэж ээлдэх юм тгшөөний жил гэдгийг хүн их бэлгэлдэг юм байналаа. Дээр нь одоо сумын ой гэдэгээр бол мэридгийм байлээ да ер нь бол. Морь уяхад одоо аавынхаа манаа аав нэг ууны 10 орлын хувьд нэг юм байна. За ер нь жоохон хатуу хуваата морьг турхаа мордуулдаг байсан. Нэг турхаа ерэн дээр нь гэдэг шиг мордуулдаг байсан юм байна гэж ойлголоо. Түүнээс гадна морь ууж явахтаа нэг ийм одоо зүйлийг ийм бэлэг ярыг одоо их сайхан бэлгшээдэг тий. А ийм юм зүйл дээр их цэрэлдэг байсан юм а гэж. Яа тэгвэл танаа аа бол энэ нутаг орнод одоо энэ нутаг орны би түр бас ярилцлага ихэнх хэлсэн 30 гаруй хүн шүү дээ гиндин гэдэг хүний нэрийг дуртаг нэгч байж баг байсан. Тэгэхээр тэр хүмүүс энэ хүнийг үлгэр дуртай болгодог. Тэгээд энэ хүн шиг л болох юмсан гэж зорж тэмүүлдэг юм байна гэдэг нь харагдаж байгаа юм л та. Тэгэхээр бас дараа дараагийн залуучуудад бас сургамж олголт манаа нэг морийг ингэж үйдэг байсан юм аа. Ийм зүйл дээр л одоо бас жоохон цэрлэнгүү болгоомжнгүү ханддаг байсан. Аа үнийг үе сайхан бэлгшээдэг байсан шүү. Залуучууд үнийг л бас одоо үлгэр болгоол гэдээр ярвал. Тэгвэр яг манаа бол ер нь бол морь үйдэж байхдаа бол ер нь бол цэрлэх нь юм нь болголоор бол ер нь гол нь бол уургийн өндөг л гардаг. Уяаны үе гол юм бол одоо хүүхдийг л маш их амраадаг хүн байсан. Ер нь бол одоо морь унжаага хүүхдийг л маш их амраадаг. Унжаага хүүхдээ ингээлдэг. Морь унжаага хүүхдөл их айрлж хамгаалдаг хүн байсан да.
А зүгээр зүгээр морь унахгүй бэсэг гэвэл одоо морь тишгүүлдэг. Морины өнгөдөг бол одоо нарштаа миний гэрлөө ор одоо миний цайгаа миний унаана амар л гэдэг байсан. А морь үндэгээ хүүхдийг л их бэлгсээдэг. Ер нь их зүтдэг. Тэг хүүхдээ бол ер нь ланкрилн. Хүүх унаач хүүхдээ. Тийм байсан. А ер нь яг ууж морь ууж яхих юм даа бол манай аа одоо хүмүүс хэлжил байсан. За гэндээ танаа энэ өнгөдөд чи эргээд л ирдэ уралдаад ирэх юм гээд. Тэгээ би одоо тэр үед морь унжээсэн тэгээд. Тэгээд аав манай аав то ирд хэлжил байсан тэгээд. А бид нэр загинаагүй. Тэгээд одоо хоёр бол одоо бол ирдэ эргээд одоо бол ирдэ хангар хийж байгаа байхгүй. Хэрэггүй дагаад ирдэ. Тэгээд тэгсэн чинь тэр үедээ бол хангар хийжэл явж байсан. Тэгээд тэгжил морь явж байсан. Одоо бол зарим олцод бол нэг морьд эргээд хөлс авчихна гэдэг нэг цогт байдаг л юм. Тэгээ нэгэн төлө 2 3 ажил хийцэн үйлдэл тэгэл ер нь ханарыг бол агшуулаад байдаг гэдэг ер нь лавсруулаад ахин хөдөл рүүгээ аль болохоор морчин ойртох тосолд морчин бол ахаад байдаг гэсэн үг. Тэгжил хийдгийн тэгээд тэгжил байсан бас бид нарыг магт магтцаагаа бас муужил байсан. Тэгээ аа бид нарыг зэмлэегүй болохоор бас зүг байж л гэж боддөг. Тэгээд тэгжил байж авч байсан. За хоёлагийн ярилцлагын дараагийн хэсэг нь болохоор таны өөр юм морь үйсэн дүү нөгөө алдарт хээр морины тухай ярих хэрэгтэй. Тэгээ гадаа бас энэ тэнгэр ханга маань жоохон салхилаад ингээд цагаар жоох доторгу болоод байна. Тэгээд гэрд орж үргэлжлүүлээд та их ярилцлаа. Морд Монголчуудын мөнхийн амгшил. Адмагнэ подкаст. Мордны төг соёлыг түгээгч, төвч хэлэгчдэд зориулсан олон тутмын подкаст. За подкаст маань одоо алдартын гэрээс үргэлжлэн хөрж байна. Амартай баха хойлоо энэ хэсэг дээр одоо таны тухай бас ярилцснаа. Ярилцлагаа 2005 оны зүүн бүсийн уралдаанаар эхлэе гэж бодож байна. Таны сомон хоёр морь төрүүлдэг. Тэгээ их насны морь альва уралдаанд их насны морь төрүүлгэн гэдэг бол ер нь наадмыг авч байгаа гэж. Наадмаа одоо их нарны төрөөгөө алдчих юм л наадмаа алдчихлаа гэдээ ингэж хэмждэг шүү дээ. Тэр та бол дормтын зүүн бүсийн уралдааныг тэр хэмжүүрээр хэмжүүл авсан байгаа даа. Тэгээ зүүн бүсийн 2005 оны уралдааны талаар эхлэе. Тэр жил чинь 3 төрүүлдэг хэр мэт тийм ээ. Хаана уралдаад 3-тх нь л одоо зүүн бүс гэж ойлгоод байгаа. Яг л тэгээд миний хэрмээр суманда ард явсгалын наадмаар суманда төрүүлээд тэгээд тэр чинь бас сарын дотор 3 төрүүлдэг ба шүү дээ. Тэгээд ард явсгалын наадам суманда 7 сарын 10-нд төрүүлчихэд тэгээд Даринг сумын 80 жилийн ойгонд Даринг суманд 7 сарын 22-нд очиж төрүүлсэн. Тэгээд 8 сарын 8-нд Дормтын зүмгэст төрүүлээд тэгээд тэр жил тэгээд миний хэрмэрчэн Дарингын айд төрүүлээд Сумандаа төрүүлээд Дормтын зүмгэст төрүүлээд сарын дотор 3 төрүүлж байгаа байхгүй юу? Хавар уралцсан байсан уу? За яг л зүгээр тэр жилийн үл 7 уралдаа зүйлийнхээ 3 төрүүлж байгаа. Тэгээ өвөл нь 2 уралдаа, хавар нь 2 уралдаад тэгээ зуны 3 наадамдаа төрүүлсэн. Хаврын уралдаануудад бол хэр байсан? Хаврын уралдаандаа миний хэрмэрчэн тийм бас сонимор шүү дээ. 7-оор ордог. 12-аар ордог, 18-аар ордог. Өөр ямар танд орж байгаагүй. А ер нь уухийн хувьд бол бас хэд хэд оролцсон. Дандаа 12 юм, 18. Хамгийн зүйл нь хамгийн муу явалт нь 18-аар орно. Тэгэл би уяад л одоо бас гайгүй тохиоллаа гэж 12-аар орлоо. Тэгээ тэр жил манай суманд орлоо хонгорын наадам гэж 6 сарын 12-нд болсон. Тэгээ тэр наадам дээр хэрмээр 12-аар орлоо. Тэгээд хэрмээр яг анх хурдлуулах түүхийг бол Аав маань хэлчихсэн. За миний хэр мориноос жамбаса оролдорой гэж хэлсэн. Тэгээ аав сумын адам 7-оор орсон. Соёлын жил наав үйд 7-оор орсон. Тэгээ би шинэ 8-тай морь 7-атай морь оролдож би сумын адамд. Наадамд 2004 онд. Сумын чинь сумынхаа зүгээр наадамд. Ардын хөвсөлийн наадамд. Ойдолтой сумынхаа ойд. Сумынхаа ойд 7-оор орсон. Тэгээ 7-оор оруулчихад алтааны наадам гээд наадам болно гэдэг. Тэр нь сүдлүү үрээтэгээ явсан. Тэгээ хэр морио тавтихад яваад гүсэн. Эргээд 10 эд онтоод үрээд ирээд адуугаар орсон. Тэр морь мань уралдаг юм уу? Тэгээ би өөрөө амаавэр за би энэ хэр морийн гүцээж л уйх юм байна. Дотоо уйдг юм байна. Дандаа дотоо уралдаж байсан. Тэгээд би 6 сарын 12-нд өвөл нь 2 уралдаад тэгээд 6 сарын 12-нд зүйлийнх нь 4-өдөх уралдаан болж байгаа байхгүй юу? Өвөл 2 уралдаж, хавар 2 уралдаад 6 сарын 12-нд хаврын зөвлөлийнх нь уралдаан болоод. Тэгээд 6 сарын 18-9-ний үед азраг барьдаг уу болтгоо. Тэгээд азрагтаа зүгээрэд л. Яринч
шүүгээд оролцох задрагнууд бас тартай байсан. Тэгээд задрагнууд таа зүг ял. Тэр өмнө дан цунгаанаас эхлэл миний хэрмээр гарч ирсэн. Ярдэ өнгөлцөл гэсэн. Тэр сумын наадмын цунгаан танд холхон төрүүлээд сумынхаа наадмын бас төрүүлээд холхон төрүүлсэн бас зайтай төрүүлсэн. Тэгээд Даринг руу яваад Даринг 6 сарын 22-нд төрүүлээд 8 сарын 8-нд зүүнгөт дот төрүүлсэн. Тийм л ёттой тэгээд. Соёлонд бол яг суманда 7-оор орчихсан. Энд жоо хатуу уятай. Хоёр нь бол чанга талын уятай. Ажил хийхэд толсон ер нь бол яа. Арс ер нь бас нэгэн мөр штт. Тийм актер тийм зузаангүй. Энэ хүмүүс бас арс өнгөн юу гэдэг арс нэгэн үү зузаанал гэдэг энэ л арс нь бол нэгэн тийм хөтөлтөлтөй эдлэгээ маш их хөтэйсэн. Тэрнийхэн ч байх гэж боддог. Би тэр өөрөөмөр унаалаад да яваад шуудга сум орцоход өдөртө тахваад ирдэг юм. 35 км сум орцоход өрөдөр штт. Өдөртө тэгээд 70 км яваад тэнхсэн штт өдрөө. Багтаал. Тэгээд энэ шотго яваад тахлаар морч бас чангардаг үз. Тэгэл тэр хэрмээр тэг зээцэл яасан. Манайхын хойд тэр жил бол би өвөл манайхын хойд говь дөвлөжсэн тэгээд ангир шандаар энэ айлуудаар хэдэн сайн морь дагнаад айлуудаар гэст явж байгаа тэгээд өвөл нь сайн өнгөрөөсөн тэгээд тэрнийх юм уу. Тэгээд тэр жил сүүлийн 3 тал төрүүлсэн шүү дээ. Овьяст тэл авахгүй цагаа өсөөрөө тийм одоо ч тэгээд. А ерөөсө тэжээл өгөөгүй юу? Тэжээл өрдөөгөө. Тэжээл чи тэр үед одоо яг зүгээр айн амгөр бол өгчөөсөн. Ата манай суманд бол орж ирэвгүй маад нар л өгч үзээгүй л үгүй байсан. А тэг тижээлгүй цагаан ус нэмэр 7 уралдчих чаа. Тий, 7 уралдаад тэгээд сүлийнхээ 3 төрүүлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ур жилүүдтэл нөгөө айрахдахгүй 10 үед 7 молоогоор тахваад ахлаар уя дутаад л байдаг үүч. Наадаа уя дутаа тэгээд яг нөгөө хараа дундуур уяад байсан. Ямар жаага ялгүй хөнгөрөөгд нэг 7-оор орчдөг л тийм үүт байсан байхгүй юу? Тэг дарангай дээр энэ суманд айдруулаад гараад л гаснараа л ирчихсэн. Давхар уянд л сайн давхаад байна. Зүүмсд чи хэдтэй морь төрүүлж байгаа юм бэ? Зүүмс? Зүүмсд хэдэн настай морь төрүүлж байгаа юм тэр үү? Ээ, морьд зүүмсд 9 настай морь төр. Аа, юу те? 8 морь төрүүлсэн шүү дээ. Аа, шинэ 8 морь юм тийм ээ. 8 төрүүлсэн. Хэдэн үес эхлэж үйсэн та? Би юу нэгээр одоо тэрийг уйсан гэвэл соёлонгоос нэхлэн дэрн үйсэн. Аа, ер нь аа тэр соёлон байхад нь л аа байсан юм аа. Тэгээ аа баа тэн орцох нь гэж л манай болгар ка орцох нь гэж бодсон. Тэгээд соёлонгоор суманд тавлж ирсэн. Тэгээд аав цаасаа би яана мөд та миний хүн тас тамаар уухтай хэрмөрөөс сав яра хэрмөртөн ер нь халтаандаа хэрмөрөөл ер нь савралт дөрөгдөв гэсэн. Тэгээд хэрмөрөө тэгээд дөрөв. Энд чи аргагүй удан байгаа шүү дээ. Хоёр талаас одоо Эрдэнэ цагаан суман дээрээ яхалаар нэг хоёр ухаан азар гараад байна шүү дээ. Нэг нь танаа авин гинтгийн ухаа гэж нөгөөх нь гомбын ухаа гэж. Гомбын ухаа гэдэг тэр азраг бол нэгдүгээр баг тэр урдлын багуудаар бол их тарсан юм билээ шүү дээ. Тэр азрагны удам ороогүй айлч гэж байхгүй адуугүй. Тэгэхээр хоёр талаас их мундаг удам орсон учраас аргагүй л одоо хурдан одоо удам дагж хурдлна гэд би тэгээ багаас нь өвсөн болоо гэдээ байхгүй. Тэгсэн та соёлон та. Би бол соёлонгоос нэг зав. Тэгээд тэр тасцуугаас аав тэр хэрмөрний эцэг онгор азрагыг надад ата ху зэрэг би нөгөө зэрэгт яваад 92 оны зэрэг албаас яваа хэрэглээ. Тэгээ тэргээ салагдаад ирсэн чи аав надад хүү зэрэгээс ирнэ хүү та азраг тавина гэд тасц зүг гэдэг үнтэй уулзаад. Тэгээ тэрнээс аав тэр хонгор үрэг надад тавчихсан юм байна. Ядаал үр авсан. Хэрмөр нэхэх. Тэгээ тасц зүггүй дэл тэр үед одоо айрагдсан үрэ дээр байсан. Тэгээ та одоо таав энэ багс мун та өөрөө дуртагаал аав аригтаж өрөө байгаа аригдаг үт юмнууд бод адуугаар өөрөө үзэхгүй юм. Тэгээ аав дээр хонгороо азрагыг автсан юм аа. Тэгээ соёолонд нь тэр хэрмэрний эцэг хонгороо азрагч соёолонд нь уйж ийлээ. Тэгээд манайхан нэг их анеттэй юм зүйл болоод тэгээд бас өнгөнд цунгаан нэг дөрвөн мөр өөрөө төрж ирсэн юм аа. Өнгөнд байсан. Тэгээд аав анеттэй мэнэ хэрэггүй юм уу? Төлн саат удаах. Заавал алуудаж ууж уя тарахгүй юм уу? Яхав гэсэн. Тэгээд аав уяагүй. Тэгээд би ч уяагүй. Тэгээд тэр хонгороо тааг л уяагүй. Төлөөд нь их сайн тогсоо тогсож байгаа. Тэгээ хонгор мөр чинь 2005 оноос хойш яаж уралцсан бэ? Хэрмөр үү? Тий хэрмөр үү? Хонгор азраггаа сонсож байгаа л. Аа тэгээ. Хэрмөр үү? 2005 онд би бүсэн наадам төрүүлгээд. Тэгээ тэрний тэгээ тэрнээс хойш дараа жил өвлийн уралдаанд харагдуулаад. Ам үзөө би энэ юунд гашуунд уралдаан болсон. Тэрэнд уралдаад одоо энэ асахт онгон
гэсэн өвлийн уралдаанд өмнө нь 40,000 баатаа одоо мөнгөнд ланг уралдаж ирсэн үе болсон. Тэгээд тэрэнд уралдаж ам үзүүлгээд тэгээд манай энэ Бадардгийн байгаль үгд яармар дөрөвс. Тэгээд ам үзүүлгээд тэгээд за хайрмаар авал гайгүй сайн байна. Тэгээд 2006 онд улсын наадамд явсан. Монгол улс байгуулагдсны 800 жил яваад 2006 онд тэгэд яваад тэгээ хэрмөрөө явж ягаад замд одоо гаваагийн Батгүйгэд Монгол улсын их хурлын гишүүн байсан Монгол улсын наадмын баяртай гаваагийн Батгүй надаас авсан юм аа. Тэгэд Батгүйх тэр 2006 онд уралд болсон уу? 2006 онд уралдуулаагүй. Онгонгоо уян дээр аваадсан тэгээд яг уу зүгээр сунгаанд л онгонгоо уян дээр зүгээр Ян дээр нэг таранд тарлсан. Би тэгээ тарлж ийн гэдэг. Би ононгоо уянд бас ойрхон очисан. Тэгээд хүн одоо энэ их насны морь нэг хэр морь тийм тарлах гэж ингэ. Тэр морь одоо яах нь явах нь. Аа одоо улс яврах морьтой яаж ийн үгдэг. Тэгээд тэр одоо ононгоо уян дээр улсын наадам дөрүүлдэг хонгор морь өдр байсан. Ямар ч байсан зүгээр таранд бол миний хэр морь өнгөлч л байлаа. Яг яг өнгөлөөд ирсэн. Тэр бас гайгүй бас нэг 2-3 юм уу. 3-аас жарай илүү юм уу тийм километрээс тарлдгийм байлаа шүү дээ. Зайтайхан тарлдгүй. Тэгээд тарлахад л миний хэрмөр өнгөлөд ирчихлээ. Тэгээд л одоо уях юм байл гэсэн. Уяаггүй тамир дутна. Яндан байна гэдэг гэсэн. Миний хувьд л уяж явсаад тахгүй юу? Тамир нь өрнө болно гэсэн. Тэгээд та уяж явсаад байгаа том наадам зорж очичаад уралдаалалгүй зарчдаг нь. Гэхдээ тэр яг одоо бас нэг үний юу байсан юм бэлгүй дээ. Би одоо энэ хэрмөрөө бас Хон авыгэд над тэр гिचний өнгө гэсэн. Монгол улсын наадам бол авьяач даваагаар ирсэн. Хэсэг мөн одоо анаадахны тахарл гүрэрэн гэдэг юм. Тэр ирдэл байсан. Энэ үн айсан бол зан дээр тийсэн тэгээд. Тэгэх үн тохирохгүй байсан тэгээд. Тэгвэл би хүнд зарахгүй зарахгүй тэгвэл үн тохирохгүй болохгүй гэдэг. Тэгээ өгөөгүй. Гэхдээ хнийг энтгэн бүр үнийг хилээ дахиад ирж байгаа хүн. Хүн ирэнгүүт надад тэгээд. Санаанд арахгүй л өгчихсөн. Өөрөө ч саадрахтай явчихсан. Сайн саяал адрахтай байсан суманда даах шүдлээ хязаалан. Дарын гэрдэн цагааны 80 жил дөрүүлчихсэн. Тийм адуутай байсан. Харин дарааныхаа залгаа энд байгаа юм чинь. Яах вэ? Гэт тэгээд. Яг тэнд очисон одоо хотод очисон хүн юм байсан. Очисон хүн юм байсан. А нөгөө зүүн бүсрүүлдэг хэрмөр ирсэн байна гээд. Тэгээд тэр таны санаанд байсан үн нь одоо хэрвээ нууц хөшөөлөл хэд юм бэ? Өөрөөр хэлбэл 2006 оны үн бол 12 сая төгрөг гэдэг бол тухайн үедээ бол үнэтэй. Өмнө үн хилээд байсан хүмүүс хэд төгрөг гэж бодож байгаа юм бэ? Улсын наадамд харагдуулаад 5 сая нөхцөө 5 сая билээ өгчээ гэж байсан. Зарим улсууд нь Яна Боторхой мөнгөтэй иртсэн эртлээ тоолгоол хэлгээл 8 саядтай иртгээл ухаан яриан тэгээс сүүлдээ 8 сая юм байла л да. Тэгээд ярьжсэн тэгээд тэгвэ гоо би адуун дуртай хүнд сэтгэлтэй тийм мөнгөнд би бодож дараагүй. А би өөрөө бодсон тул ань гээд зарах гэсэн. А тэгтээ би сэтгэл бодож өндөг тоо би тийм өндөггүйгээ тэгээд би 2006 онд улсын наадамд явсан. Улсын наадамд яваад ойрхоо атсан чинь ордод атсан 61 грамын гарамны тэнд атсан чинь даваагаа тохиоон батгуугаа тохиож ирээд одоо ингээд 12 сая төгрөг та хэд зарах гэж байна тэрийг хэлсэн үнэрч явна гэхдээ 12 сая төгрөг ийцэн өгөөд авъя та өөрөө нэ тэн гуу өөр юм байхгүй би морь мэддэг морь сэтгэлтэй мөнгөний ханс мэддэг юм л ярьсан тэнэс би бол миний хэр баранд янз бүрийн үн иртсэн би тэгээд сэтгэл тохирохгүйгээр нөгөөгөө яг л зүгээр би зүгээр тэр үед бол мөнгөнд бол болоогүй одоо яг л юу гэж бодсон зүгээр тэр үедээ Тэгээ нүн аваад миний хэрмээр нутаг усан юм нэгдүгээрт нутаг усан юм хоёрдугаарт өөрөө миний нэрсрийг гаргаад усан хууралдах байх л гэж бодсон. Тэгээ уралдах л гэдэг. Тийм л юмд яасан. Тэгээд Батгүйгээч өөрөө надад бас сайхан сэтгэлтэй загсан хэрмээр хазаартаа нь явуулаарэ би тийм хазаарнд нь таманд бай. Атал өгнө. Тэгээд ямар атаах уу гэдээ надад гэсэн. Тэгээд надад сайхан тэгээд долоо болын төл байна гэсэн. Тэгээд би одоо тэр үед 2006 онд л одоо жаргалан төгсөл гэж байгаа л жаргал төгсөлөө тэр өөр атрах надад өгсөн. Тэргээр нь би атрах тавьчихсан. Одоо надад атрахын төлөвд байна байна. Тэр цадра атрахны төлөвдөөс хурдлсан энэ орнууд. За ер нь яг одоо сум орнд бол урдлаагүй. Яг нь найз нөхөд хойш яваад бэлэг дэлгэн төгсөн улсууд бол яд ясан. Манай сум яг тэр цадра атрах өөрөө үл их сайхан би яата. Бас төлөн жоохон бас гоонор үзүүд бас нарийн шидр гараад идгэ. Тэгээ тэрийг ингээд яг л бид нар нөгөө яг бордод төдөөж
уралддаггүй болоод тэр үе яаж гэсэн зүгээр хойшоо гаргаад найзуудтай өгөө тэд нар бордоод идэл өгөөд уралдаад бол хойшоо давхлаа барьлаа гэж яасан. А зарим нэг болсууд бол бас миний тамгатайг харцгаа миний тамгатай одоо цолнуулж яах миний үн гадаг гэдэг яриад байдгийн телевизээр одоо чи юм өгдсөн телевизээр гараад ингээд яад гинэ. Яг гоо тэр болгонтой одоо баян гуцаар ярьж чадахгүй юм зүгээр. Аваа явахтаа бол одоо яста найдынх нь нэрийг гаргах нь одоо яста тогтх юм бол яста найдтаа л яста баярлаа гэнгээд хэлсэн. Тэгэл юм дээр л баярлцгаад л өөрөө миний үн гадаг л зүйл хэлдэг юм байна тий. Хүний жудгийн л асуудал. Хүний жудгийн асуудал та. Манай сэтгүүл дээр ч хүмүүс одоо тэрний унгаа адуу гэд хэлэхээр уншичихсан. Миний танаас сэтгүүл дээр намаа гэд хэлсэн байлаа. Манаа адуу гэд хэлсэн байлээ гэд хүмүүс их баяж байдаг шүү дээ. Тэгэхээр би бас тэр уугаар нь их тодруулж асуудаг. Яг хэнийхний адуу вэ гэд бас олон хүн баярлуулвал гэж боддгийн. Та тэгээд би бас нэг сайн азраг сойлонтой явсан юм а. Тэгээд бас залгаа нуугаа юм чинь гэж бодоод гэж. Түүнийг мордуулсан уу? Түүнийг улсын наадамд мордуулсан. Ер нь бол өнгөнд юунд байса л да. Би эндээс эндээс яг тарттай хэш аваад байцсан. Тэгээ улсын наадам чинь тэр жил бас ногоо цагаа сайхантай байсан. Тэгээ эндээс нөгөө өөрөө адраганда хань муутай явчихсан чинь сайн адуу чинь онгойлгох юм байхгүй бол бардггүй. Тэгээд 61-ийн гармын сунгаан дээр 7-ны сунгаан дээр л нэг 7-8-аар 7-8-аар орсон. Тэгээд ясан ангай оннгой өдөртөө миний үс сайн адуутай байна да. Тэгээд сайн адуутай байна. Яг арай дутуу болоо гэдэг тийм. Тэмээ тийм дутуу одоо би нэг амар нэг айлын. Нөгөө тийж яаж ганцаргийн ажил хийгээд байхлаар ганцаараа цогоод явахгүй. Нэг гүйтэ очихсан. Өнөөгөрөө заман дээр нь дайр нөгөө чинь гот гэдэг алга болчихно. Тэгээд амсгаад явахгүй би нөгөө гараад миний хэрэгт бол багтаа ярд баг гурав насандаа бол гараад ганцаараа явж яваад юм өрөнгөө залчихад өөр юмд оролдож байгаа шууд юм аахгүй юу. Тэгээд яаж юм. Тэгээд улсын наадамд оролдоод цоо багтаагаар ороод тэгээд сайхуралтаад ирсэн. Одоо бас тэрний үр төлгөө тэгээд бас сайхан тогтоод байна байна. Таны хэрмэр чинь эцэг талаас нөгөө төр гомби ухаа их талаас танаа авах хоо. Манай өөр ухаа орсон. Тийм хоёр л. Яг одоо хэрмэр та ухсаа нэгтээ бас өөр хурдлсан ямар мөрдүүд байна вэ? За яг хэрмэр та ухсаа ухсал нэгтээ үлэг хурдлуусаад бол байхгүй. Яг зүгээр багсаг наадмууд бол орсон байдгийн. За миний хэрмэрсээ яг ингээс юм наадмад төрүүлсэн гэдэг юм уу? Яа, төрүүлсэн тийм ад бол байдгүй. Зүгээр яг ухсал нэгтэй гэх юм бол одоо тэр ухаан царганы төл манай тэр Мичама гэдэг хүний улаан гооны хүнээс гарсан тэр ухаан царганы төл соёлын бие сумын адам намуудл хэтэл байсан. А тэрний бас ах ногоомор бас л тогтэл байсан. Сумын адамд мөн харагдчихсан тийм юм уу? А тэрний л яг хэрмэрс ингэ амжилт яг тэ төрүүл гэж гаргасан юм баггүй. Хэрмэрний яг төрсөн дүү бас эдэд дээр байсан. Би дандаа хүмүүст бэлгэн дөгөөд л гаргасан. Буугалцох нь адрах болсон. Тэгээ одоо нэг дүү нь энэ миний би нэг адууралж ясан үндэд нэг дүүг нь өгсөн. Тэр харин энэ түнд өгтгөд одоо энэ Жамбалах хэдэнд одоо нойдлын сумын адам төрүүлдэг 62-ийн тавдраатрах бол тэр миний тэр хэрмэрний төрсөн дүүг гаргасан. Тэм хөсөлтэй. Та ер нь хэдийн үеэс эхлээд бие даахмаа ихтэй морь ууж эхэлсэн юм бэ? Би 2003 оноос эхэлж л яг бие дааж морь ууссан. 2002 онд аав маань өнгөөд болоод тэгээд 2003 оноос би морь ууяад 2003 онд сумын наадамд анхны өөрийн гэсэн даагаа аригд болж. Өөрийнхөө нэрээр толлуулж ийл та. Түүнээс хойш ер нь энэ сум орон нутгийн наадмаас хичнээн ариг төрүүлсэн байдаг юм бэ? Та чинь баагүй хоёр хоёул аймгийн алдартай явж байгаа юм шиг тийм ээ. Тэгээд би чи одоо суманда гэхэд л одоо сумынхаа 80 дэлийн агаар хөдлөөрөө төрүүлэгдэйлээ. Тэгээд мөн одоо тэрэнт нь хэр долоотой морь суманд долоогоор орж ийлээ. Мөн адраг бас 8 л болж ийлээ. Явсан тэгээд дараа жил нь 2005 онд одоо би чинь морь их хурдлуулж ялаа ш 2005 онд би чинь сумын наадамд азраг ихнаас төрүүлгээд хязаалтан төрүүлгээд соёол амуудуулгээд тэгээд харингийн 80 дэлийн ойд ихнаас хязаалаа хоёрт очиж ихнаас хязаалаа хоёр халахын урд дарангад очиж а даранг сум ярд гадагшаа алдсан ганцхан надад алдсан хоёр төрөөгөө надад алдсан үгүй тэгээд ихнаас хязаалаа хоёр төрөөг нь би авчихлаа.
Тэгээд эндээс голсож оролдож ярмаар ота бүсэн надмын түр бүсэн надам түрүүлж байла. 2007 одоо түүнээс хойш нөгөө 2006 онд бол тавсын надам зорж шүүд уралдацсан. Түүнээс хойш орон нутгад тэгээд 2006 онд ч улсын наадамд очиж уралдаад тэгээд ихтэй анти аймгийн наадамд уралдаж Монгол Соёлонго уралдаж антид 18-аар оруулаад тэгээд цумандаа ирж би ч олон сараар явж ирсэн шүү дээ. Улсын наадамд яваад тэр үедээ жиргүүлтэй гоцтой. Улсын наадамд 2 сараар яваад ирээд тэгээд манай натритын ой болоод элийн дэргийн баяр болоод тэгээд Соёлын атрага 3-т оруулж ийлээ. Тэгээд тэрнээс хойш одоо яг миний одоо мэднэ гэж юу баах вэ? Тэгээд нэг манайга нөөжөгөрөө үлдчихсэн чинь дарангаас нэг айлын ад ороод атчих. Тэгээд манайх нь адмынхаа баруун талд тустаа үлдчихдээ үлдсэн. Тэгээд нэг тохиолдсон чинь нэг сайхан үр атрахтай ад байна. Доктор нэг сайхан эмнэг юм. Амар цагаа хээрэ атрах байна. Хязаалан засаатын үрээ байна. Тэгээд тэр ядмаар санарахад тэгээд яасан ч юм уус ээ наад манай дээр нэхэ наад альт нэг хатуу дарахгүй тэгнэ. Тэгээд өргөө яасан ч нэг нөгөө хүн сурга адууныхаа зэрэгт болоод өрөөд ирлээ. Тэгээд тэр үеийн адуу бас төөхөн. Тэгээд нэг 7-8 хүтэй л адраг байсан баг. Тэгээд очисон ч нөгөө хүнд нэ ирээд унтлаа, уулзлаа, очирлаа. Тэгээд сайхан ярьж өрч байгаа зүйлсэн ч залуухан ч хөөхтөө. Тэгээд ахын доод нь сайхан амар цагаа хэр хэзээ л Засаад өрөө ах нь одоо нэг ганц үүтэй юм аа. Үүтэй нэг адрагт явахгүй гэдэг. Тэгээ нэг өрөөг ахын удаа арах уу. Эмнэг юм уу да зарах уу гэсэн чинь. Гэхдээ яг та хаах нь одоо гээ сумарны бас наад нь тийм юм. Аавынхаа нарийн хэллээ. Оо тэгээ дуусал гэж хэллээ. Тэгээд 8 их үгээд чинь. Та тэгвэл ахаа яхаа тэгвэл тэгвэлдэхгүй юу гэсэн. Тэгээ өглөө жад дунд нь тохиоллоо. Адуунд яарах юм манай гаднаас яваагүй. Тэгээд адуугаа зураалнаад. Тэгээ одоо ахын дөө ингэдэг. Хана хатдаг гэсэн. Авья. Ахан чамд өөрөө унгаа одоо нэг унаалахгүй өгөх. Залууг өгнө гэдэг те. Хэлдэг өгөх. Тэгээ. Тэгээ дээр хүмүүс би нэг соёлонгөө. Хэлдэг соёлонгөө гээд. Тэгээ авчилцсан. Тэгээ тэрийг хятадаа дараа сургаа, соёлон сургаа. Тэг гавчиг долоодад нь сумын хаданд хоёр тэл аригд бол. Тэгээ тэрний төл одоо бас надад бас сайхан тогтоно. Тэрний эргэх болгон шуувар гэж шүү. Тэгээд бас нэг 2-3 жил 3 жил бас тэрийг бас энэ ойшоо манай хадам нэг үү аваад бас төл аваад. Тэгээд энд одоо нэг 2 жил бас тэрнээс төл авчихна. Тэгээд тэрний төлөөд ер нь их сайн бай. Хөр алдсан амар цагаа яраад зэрэг тэр хараад зэрэг тэргээд байна. Сумын хадам зургаалал хөдлөн хайрагдсан соёолон амуу зулсан гэдэг юм одоо нут бол Тэр ярал та дарганы төлөөд их сайн тогтсон байна надад. Аав ятог сүл одоо тэр хэрэг азраар сүлсэн байх шүү дээ тийм ээ. Ер нь өөр энэ тэндээ садуу мал авсан уу та? За ер нь яг хоо зөвөр одоо тэр манай хэнэ Сомасаа бол одоо би энэ Бадартынгийн байгаль өгөөд одоо Бадартын гэдэг хүн одоо улаан сайдын алдар алдсан мөр. Тэгээ тэдний одоо одооны өгсөлтөө нэг даах автри одоо үүдээ адрах тавьдгийгээд тэгээ үүдээ надад байлдаа тэгээд нэг бас нэг үнгтэн юм да хэрмэрний төрсөн дөө нэг сайхан хүрэн саяад адуу болж ирсэн тэгээд би нэг дарангад уяад очисон чинь арай ч одоо тэр үүд залууч байж зоригтой байж хоолонд очихсан тэгээд ирээд уяан дээрээд хэрмэр төрүүлний дараа нөхгүй тэгсэн чинь надад На хүүд өгчихсэн. Тэгээд нэг санаандгүй уян дараа гэдэг байж байгаа нэг хэрмэрний дөө баггүй юу? Тэг үүцэн. Тэгээд одоо яг та уяа өгчлээ нмараа аваад яцаад байсан чинь хүмүүхэд нэг дарангийн усад ирнэ үү? Тэгээд ярьсан чинь манай миний урдан морины дөөг алчихсан. Гэдэг юм байна. Тэгээд уян дараа одоо тэгээд хүн чинь нэг дотор балыг өгөөсд гэнэ. Тэгээд байгаль үүтэ төг явуусан. Тэгээд байгаль үүтэ хэлээд байгаль үүсэ хүү одоо гэдэг хүүд одоо чамаас азраг тавхаад давна. Тэгээ байгаль өдөр нүгэлэхгүй та гэсэн чи очиад өөрөө үтэхгүй. Тэгээ байгаль өгөөс тэр шууд дагаж яйлаад би морин атж явсан байхгүй. Тэгээд байгаль өдөр тэгээд байгаль өгөө дагаж ярьж хонгор алдан дагаж энэ хонгор алдан дагаж аав ядрах тавь гэд.
Тэгээд тэрний бас төлөөс бас сайхан тогтж байна. Ер нь азар гадуур хэлбэт юм тэгэхэд болох шээ. Өөрөө үгүй аа. Тийм л одоо зүгээр өөрөө ер нь зүгээр бодлоороо бол азаргал гаднаас автавдаг. Гүүл ер нь голцоо өөр. Азаргайг бол одоо ер нь солилоод гаднаас ер нь тавих дуртай. Ер нь гаднаас голцоохон тавина да. Одоо асахтаас гэхэд л одоо дээд өгсөлнө гэдээ яривал даатгал яри ядууны өгсөл одоо надад байна. Одоо дарангаас гэдэгэд л тэгэд л одоо энэ магийн материал ядууных гээд байх тийм ээ. Аа тэгээ нутгаас одоо байгаль үүгэх гэдэгэд одоо тэр одоо готоос одоо жаргалын татунаас гэх тийм ээ. Гэт ер нь энэндээс холоо садрах тавх дуртай. Аа өөр ядуунд бол цус алдуулцэл тэг тавьж байгаа. Ер нь гүүгөл нөхөнөөс нэг авахгүй. Голцоогоо өрдөө шууд юу гэвэл азаргал тавьчих. Ер нь таач одоо Apple түрүү яг энэ ардын хувьсгалын хувь байр наадмуудаас одоо сумын байр наадмаас 86 арх төрөхтэй гэж хоёлоо түр толсон тийм ээ. Тэгвэл одоо Амар Тайван гэдэг хүн төрийн зарлагтай нөгөө хүмүүс асартай наадам гэж нэрлэдэг тийм ээ. Энэ наадмаас ер нь хичнээн арх төрүүний хэш хүрцэн болоо. Тэгээ одоо яг өөрөө яг миний өөрөө яг гүрцсэн бол одоо би 1 жил би 5 төр өдр авч байлаа. 1 жил. Аа тэгтээ сумын 80 жил бүсээ наадам гэх жишээ нэ. Тэгээд дарангийн 80 жилийн гэхэд л би одоо 2 мориор надад л 4-4 аваад тэгээд дарангийн зөмөрцө 5-4 нэг жил авчихжээ нэ. А манай бол зүгээр ардын усны нэг л наадамд шүү дээ. Нэг жилийн наадамд авдаг. А ингээд бодохлоор би одоо яг өөр юм бол нэг 12 уу архтай л байна. Арх төрөөс. Тэгээд одоо 5-4 гээд ярахтай. Тэгээд би одоо зүгээр өөрийн зүгээр бодлоор бол азаргал арай л төрүүл гэж чадахгүй нэ. Аригд болсон 2 жил дараа л эдэр оруулчихсан. Аригд болчихсон. Тэгээд азаргал арай л барахгүй байна. Аав ийгээр бол. Тэг ер нь азаргал ихмөр их сайн байдаг. Аа манай бол одоо азаргал ихмөрийг бол мундаг үтжсэн. Тэг одоо бол өөрөө юунд бодохлаараа бас нэг азаргал нэг төрүүлчихсэн гэж бодоод л энд эндээс азаргал гацаад үзээд байгаа. Өйдөв юм тэгээд тасаага. Азаргалнууд одооны боёнгод их юм да тэгээд үтж яана. Дээдсийн буян заяа хур хойлгүй дээ. Хүн бас морин дэх дуртай. Сумор нутгаар аригдуулаад байгаа юм байна шүү дээ. Одоо залгаа гэхүүд гэхээр болцоод байна. Одоо өмнө одоо хэрэгтэй 22 3-тай байна. Хүн одоо залгаад морь ууж байгаа. Надад залгалаа. Одоо яг гоо бивэл одоо морьд бол ахлах уу яатай ажиллаж байна шүү дээ. Одоо үүгдээд зөвлөд л явж байна. Тэгээ одоо үүгдүүд гал ажиллаа хийгээд одоо үү морьд их дуртай. Одоо зөвлөд үү дүү бас сумарнд хамт морь яат оролдуулаа тохиолж сайхан надд байгаа. Тэгэхээр уралдааны замд уралдаанч хүүхэд одоо яг нэг морь хэрхэн одоо өмнө дахгүй хойно дахгүй гэдгийг гол шийдэг. Уяач бол наан бэлтгээд байдаг. Уралдааны замд үе одоо яг торгон агшинд бол уралдаанч хүүхэд шийддэг. 2005 оны зүүн бус уралдааны талаар ингээд тантаа уулзна гээл хүмүүсээс одоо бас сонсоод явж илээ л. Тэгэд үнэхээр хүүхдийн сайнаар бас хэрмэр төрүүлсэн шүү гэж ярьж байна. Тэгэд тэр талар бас та манай үзэгчдэд хууч хөөрөөч. Тэгээ манай тэр хүүхд нь одоо нэг жил ухаан дээр 5-4 гэж манай тэр хүүхд тавтай байгаа байхгүй юу? Тэгээ манай тэр хүүхд л өртөө шууд мундаг сэргэлэн хүүхд байсан. Яг мориныхаа яваа явдлыг ер нь мэддэг, мэдэрдэг. Тийм хүүхд байсан. Тэгээд ямар санда дарангад төрүүлж яхад нь төрөлөө нэг гараа явсан чинь манай нутгийн манай энэ нагтах сарат дам гэж юм. Бас нэг урдаалаг мартаа очичихад байна тийм. Тэгээд миний ярмаар гараа тасраад явцсан. Араас нь манай тэр дам хэмээр унсан. Унсан алдуулч өлөний бүр үзүг гэж хөөхт. Араас нь гуйдаад байсан. Тэгээд манай хөөхт хараад юм хэлээд байдаг байл да. Тэгээд машинтаа дагаж явсан усууд сонсдгоо. За энэ меганыг юм хэлээд байна. Энэ надад нэгээд байна. Тэгэл манай хөөхт нэ гуглж байгаа юм, сүгэрж байгаа юм гэхдээ гар нь ингээд байсан гэж байгаа. Тэгээд мега нэг юм хэлээд байна гэд. Тэгээд ирээд морь татраад ээр морь төрүүлээд тэр алга морь ёсоор орсон. Эхлээсэнд дарангийн 80. Тэгээд ирээд манай тэр хөөхтээс чи энэ бүдэд юу гэж хэлээд байсан бэ гэдэг. Гэхдээ наадах чинь араас миний ээр морьны араас гуйдаад зүтгүүлээд яваад ах юм. Битээр оролдоод яах юм. Чи юу надтай оролдоод яах юм. Тэр дүг миний ээр морьыг гүцэхгүй. Аранта чи зүгээр татаад яваа араа бодоо хоёулх нь аваач те хэрэггүй гэж татаа гэд ингэ байсан чи намайг гуйд гэж ойлгох юм надад чи гуйдаад тэгээ би сүултээ би гараараа бол ингэсэн чин бүр ойлгож байгаа юм уу юм тэгээд араас ингэ яваад ирсэн наадах чи таамаа тэгээгүүд бол миний ярмэр бол би төрүүлгэн
хэрмний хэрмөрөөр төрүүлэх нь тодорхой. Харин алан мөрний гамын татаад явсан бол арай илүү аригтчих байсан юм аа. Тэгээд би бол чи үүтэй ойлгоно уралдаад яах юм бэ гэсэн чи ингэлээгээд. Тэгээ манай хүүхдийн тим зэрэглэн одоо дарантын зүүн бүртгээд бүртгэл миний хэрмөр бол мөн хүүхдийн зэрэглэнгээр орсон. Ер нь бол одоо морд ингээ гараа явтсан миний хэрмөр чи бас нэг 7 өдөр орж утсан шүү. Суугаад хөдөлж явжгаа суугаад тэгээд Эрдэ дөрөнд нь армаар гөтлж явж байгаад суугаа армаар гараад тэг армаарны ард миний армаар яваад тэгээд нэг өмнө эрдэ тавмаар ороод ирсэн. Тэгэл эрдэ манай хүүхэд нь ганцаараа нэг дан ганцаараа гин оролд болоо харагдаад. Тэгээд яг тэгж явж байхад нь манай энэ яруу нарыг тамар тав ингээд манай адамх байд. Тэгээд тэр чинь зүүн бүсийн морины комист. Баясмахгүй. Тэгээд манай хүүхдрээ дахиж чад мегамфрэ миний урд морь арай олдолт байгаа юм шүү. Явал явал гэдэг тэгсэн гэж. Тэгснэ гэнтэн. За за өөрөө мэдгээд ингээд. Тэгээ дахиад явчих гэж. Тэгээ манай хүүхэд нөгөө унаад хүүхдэн тэгээд тэр кабинет нэгэд намайг тэгж хэлчихэе. Тэгээд тэг өөрөө мэд гэж. Тэг өөрөө мэдгэдэг чинь намайг өөрөө л мэд гэж байгаа. Сүүлд нь би яа яваад байна гэсэн бол намайг буруудлаглаа таглаа гэдэг айгуул дэмлэх байсан. Тэг би өөрөө мэдээ төрүүлээд ирлээ гэдэг. Манай тэр хүүхд тим сэргэлэн ундаг мориныхаа явдал юг мэддэг ер нь тийм хүмүүс байсан. Тэгээ өөрөө ямар нэг одоо мар онсон хүмүүсд ирээд тэр замд тийм ундагтай гэж заагаад инглээ теглээ гэж ярихгүй. Манай тэр хүмүүс ирээд за тагд явсан чинь теглээ. За сая энэ яшлахаа энэ жоо. За одоо тэр үед л намайг морь ууж яглахаа энэ арай гэтрүүлчих боллоо. Одоо тэр энэ би сумын наадамд наадамд хоёр морь төрүүлчихээ соёл ам үзүүлэх гэсэн байхгүй юу? Ахаа одоо ярьдаа шод юу вэ? Даринг руу нөгөө явна гэж ярьчихсан. Ахаа одоо шод манай энэ соёл ам бол баркал дууссан да. Энэ өдөрлөө жоохон яалгүй унчихлаа. Тэгээ хаа ярьсаг. Тэгээ тэр чи юу төсөө. Бас зөв үлд юу төсөө адуугаараа байдг хэсэг. Тэгээ дахаа энэ цавдрын соёлон гарахгүй. Хоёлаа юу гэх. Игнаас ятаалаа гэртээ явъя. Тэгээ бас нөгөө мор яг бас нөгөө хүүхдийн бас урам сэтгэлгээгээр байдаг гэдэл тэ. Тэд би өрдөөсөө манай хүүхд. Зоо хаа дарангаар очоод энэ хоёр барах болно доо. Барах төрүүлэн дээ л гээд. Тэгэл хүүхдээ юм жагаад энэ дананд дарах төгөө тэгэл явсан. Тэгэл нарийнч бас бэлэгдлэрээ тийм үү. Дарангийн 80 жил чинь би даранг сумын. Даранг сумын дэ гадагш алдсан надад л хоёр дөрөг алдсан. Өөр өөртөө сум дөрөв дөрөг өөртөө авсан шүү дээ. Тэгээ тэр зүүн бүст чинь нөгөө ташилцугаа халимар. Тийм бүр төрүүлээд явсан байсан гэж тадар байсан шүү дээ. Ташилцугаа халимар тасарчихсан. Тэгээ ташилцугаа халимар тасарчгаа тэрний ард миний хэрмэр. Мөр араас бас мөрднэс арай жоохон зайтай. Тэгээ манай хүүхэд өрдөө ташилцуу айлын мөрний араас л одоо юу ятчих вэ? Ташигийн төрлөл орсон бол ташилцуу айлын мөр нэг дайнаа л төрүүлчих шít. Тэгэл манай хүүхэд амар ятсан байх тий. Тэг амар ятсан байх юм. Тэгэл манай хүүхэд бүр хөндөй ингээд араас нар да бүр хөндөй ингээд аваад тэгээ нэг ташилцуу мөрний хүүхэд баг мэдээчгүй л баг. Тэгэл манай хүүхэд хөндөйх ингээд очиад аваад тэгж л төрүүлсэн шít. Тэгээгүй зүгээр шууд араас нь одоо муу хүүхэд араас олхон үндээс хүүхэд төрүүл зүгээр араас нэгэн балууж очиод тэгээд хэр мөрний амууцонд л оруулна. Аа. Дэгээгүй тэгээ манай хүүхдийн тийм бүр сэргэлэн тэгээ хүүхдийн сэргэлэн бас байдаг. Мор унахад бол яг уяач бас өдөөв гэхэд ер нь бол этицт бол ер нь унаач хүүхд тол гол их даашуу та. Тэгэхээр манай хүүхдийн морины хүүхд аль сайн нэгэн сонгох гэдэг нь тийм болоод байна. Тий, ер нь тэгээд одоо хүүхдийг бас сэргэлэн байлгах гэж байгаа. Одоо тийм бас хүүхдээр ярихад бол их хүнд болчиход байна шүү дээ. Одоо нэ өөр ингэж унах хүүхд байхгүй болчихлоо. Хүний хүүхд гойно. Хүний хүүхдэд цаг энэ мэлж болохгүй одоо тэгээд ер нь тэгээд яг манай хувьд бол хүн хүч ер нь зэмлэн цаг нэгсэн юм байдгүй. Ер нь манай аав энэ морины хүүхдээ бүр ихтэй дэлдэх юм байна. Одоо би тэгсэн морины хүүхдээ аль юм нэг тайгаа хаалаад аа одоо бол миний унаар шин ор гэрт очоо одоо тэгээд баруун гэрт очоод унт гэдэг л хүүхдээ унаач хүүхдээ. Тэгээд унаач хүүхдээг л хүндэлдэг. Тэгээд тэр хүүхдээ хүндлээ. Одоо тэр морины хаалтааны замдаар бид нарт хариугаа барих хэрэгтэй байхгүй юу? Тэгжэл унаач хүүхдээ л хүндэлдэг. Гэтгэн да. Энд түргээд ярилцлага өндөрлөе. Бидний урилгыг хүлээж авч бэлгэр сайхан ярилцсанд баярлалаа. Морьвих төрийн хэрэгтэй улам өндөр амжилт гаргаарай. Аа, яруу доктор. Тэгээд танай тод магнаа сэтгүүлийн хамт олон та бүхэнд өдний энэ тэндээс энд ирээд бид нарыг бас ингээд нэр төрд гаргаж ингээд бас улам гэлж яваа. Та бүхэнд бас баярлалаа. Та бүхэнд бас ажлын амжилт хүсье. За, таныг хүсэрэе ёо. За, баярлалаа. Мөрт Монголчуудын мөнхийн амгшил Подмагнэ подкаст. Мөртний төв соёлыг түгээгч, төвчлэгчдэд зориулсан 7 хоног тутмын подкаст.